манай хуршид болоод байгаа энэ үйл явдлын талаар одоо бас тэр судлаач хүний үднээс юу гэж харж байна вэ? Энэ үйл явдалтай бас холбогдуулаад бас манай улсад ямар нэгэн байдлаар нөлөөлөл гарах уу гэсэн асуултаар энэ яриагаа эхлүүлье. За ер нь бол сүүлийн ялангуяа бол сая 1 сарын 23-нд бол чинь Оросын холбооны улсын одоо чинь олон хотууд боллоо шүү дээ. Одоо энэ жагсаал эсэргүүцсэн жагсаал гэж нэрлсэн ийм жагсаал болсон. Гэвч бол одоо бид нар тэрнийг бол ямар одоо хүмүүс зохион байгуулж байгааг хүмүүс мэдж байгаа гэж бодож байна. Тэр Алексей Навальный гэж одоо нөхөр байгаа шүү дээ. Нэг авилгалтай тэмцэх бол одоо сангийн тэргүүн гэж нэрлэлтэй. Тэгээ одоо чинь тэр бол одоо чинь тэгээд би зүгээр энийг ярихаас өмнө бол одоо чинь ялангуяа энэ өмнө болсон яагаад одоо энэ асуудал үүссэн гэдэгт зүүн хэдэн хэлье гэж бодож байна л дээ. Саяхан бол одоо чинь хэдэн одоо заах нь 2 сарын өмнө бол үндсэндээ одоо Алексей Навальный бол одоо чинь Оросын одоо энэ төр засгаас бол одоо чинь хордуулсан тэр Новичок гэж бол ийм одоо цэргийн зориултаа дайны зориултаа бол ийм параличигээр хордуулсан гэсэн одоо нэг тийм яриа гарлаа шүү дээ. Тэгээ дараа нь бол нөгөө энэ Германы бол одоо юунд МБД-ийн шугамар Германы бол тагнуулын юусэн одоо газрын шугамар Шрите гэж эмнэлэгтэрч нэг хэсэг эмчилүүлсэн тийм үстэй гол нь. Тэгтээ гол нь энэс өмнө бол бас үйл явдал болсон байхгүй юу одоо чинь. Тэр чинь бол одоо энэ намар жангаа шуугсан одоо ер нь бол зүгээр одоо чинь анх одоо ихснийг нь ярьдсан бол хавраас эхлүүлээд ингээд шуугхан бас л одоо юу гэдэг тэр Оросын одоо хоёр иргэн ялангуяа тэр Сергей Скрипаль тэрний охин хоёрыг бол бас л одоо чинь Лондонд ингээд хордуулчлаа гэж ийм яриа гарсан шүү дээ. Яриа. Би энийг бол яагаад одоо тийм яриа гарсан гэж яриад энэ бол факт биш байхгүй болно. Ер нь бол Скрипаль гэдэг нөхөр чи юу юм бэ гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Скрипаль бол одоо чинь Оросын одоо ялангуяа тэр гадаад хэмжээний албанд бол ажиллаж ягаад Британийн одоо чинь тэр тусгай албаны энэ одоо явуулганд өртөө тэдний талд урвсан хүн баггүй гол нь бол тэдний талд бол мэдээлэл дамжуулж исэн. Энэ нь бол илчлэгдээд Оросын холбооны улсын одоо чинь шүүхээр шийтгэгдсэн тийм урагч гэдэг нь ийм одоо зүйл ангиар бол шийтгэгдсэн тийм нөхөр баггүй. Тэгээ тэрний бол дараахан бол тэр нэг ялангуяа Оросын холбооны улсын тэр үед ерөнхийлөгчсөн Медведевийн өршөөлөөр суллагдсан. Тэгээд тэр чинь бол одоо Испанид бол урд нь ажиллаж байсан бол одоо ингээд Британд очиж тэнд бүгсэн одоо нэг хөрөхгүй гол нь. Тэгээд тэрэн дээр бол охин нь ингээд яваад очсон байхад тэр үед бол одоо Британийн одоо ялангуяа чинь тэрүүчийн одоо яриад байдаг тэр BBC бол хамгийн гол нь одоо тийм нервийн одоо чинь одоо хүний одоо дэд мэлэр нөлөөлдөг энэ одоо паралич болгодог ийм дайны зориултаа цэргийн зориултаа ийм бол одоо хортхийгээр хордуулсан гэсэн одоо чинь ийм яриа гарсан хэдий ч энийг бол Оросын одоо чинь тэр хийг одоо анх бүр боловсруулсан эрдэмтэд нь Оросын төр засгаас бол вообще тийм байх ёсгүй. Хэрвээ тэрэн дээр хорцсон болоод ер нь тэрнээс амьд гарах ямар ч нөхцөл байхгүй байхгүй юу. Ер нь урд нь бол одоо чинь тэр Скрипалийн тэрийн одоо ярьжсэнээс бол одоо чинь өмнө бол одоо энэ үйл явдлууд олон газар хэрэгэлсэн боловч ер нь дайснуудын эсрэг нэг ч хүн амьд гарч ирсэн тохиолдол байхгүй байхгүй тэрээс өмнө. Тэгсэн чинь бол ер нь бол ялангуяа зөвлөлт бол ус задарснаас хойш бол энэ олон одоо чинь цэргийн зориултаа ялангуяа бол одоо энэ зэвсгэлтэй зориултаа төвний дотор бол химийн зэвсгэлтэй зориултаа олон юмнууд бол баруун дом олон голнууд НАТО-гийн орнууд тарсан байхгүй юу. Тэрийг бол одоо юу тэр нэг Дортон даун гэж бол одоо ялангуяа тэр Сосбери гэж бол хотод одоо чинь энэ үйл явдал болсон шүү дээ. Тэр хотын ердөөсөө хажуу талд нь бол 10 минут явхад бол одоо байдаг тийм том цэргийн бааз байдаг байхгүй. Тэрэн дээр бол одоо энэ одоо Британийн ялангуяа бол бас цэргийн одоо зориултаар байдаг энэ химийн хор хийдэг цэргийн зориултаар бол байдаг энэ том бол цэргийн бааз тэнд байрладаг. Тэр хотод бол бас энэ бол маш их сэжигтэй байхгүй. Ер нь бол одоо энэ юмар чинь би гол нь юу гэж бол ойлгох хэрэгтэй байдаг. Энэгээр дандаа одоо чинь юу гэдэг хүнийг гүтгдэг байхгүй. Энгийн хүн бол энийг сонсож байгаа хүн бол тэрийг одоо чинь үнэн байна уу одоо чинь яг үнэхээр бодтой болсон юм уу гэдгийг шалах ямар ч боломжгүй яг энэ байдлыг дандаа ашигладаг байхгүй гол нь. Тэгээ ер нь бол Британийн одоо ялангуяа одоо тэр BBC бол ердөөсөө опшин хүйтэн дайны одоо чинь маш том зэвсгэн шүү дээ. Тэгээд бол хамгийн гол тэрнээс өмнө бол зүгээр ингээд сонирхолтой тэгээд дэнс хэдхэн сарын өмнө бол Британийн одоо
ялангуяа BBC энэ телевизийн сувгаар бол маш нэг тийм юу кино одоо чинь онлайн гэх кино гарсан л да. Тэрэн дээр бол одоо бас одоо энэ тэр уран сайхны кино байсан. Гэвч тэр киноны одоо чинь үйл явц дээр бол бас ийм хий байдаг, ингэж бол ашигладаг гэдэг талаар бол тэр кинон дээр бол гарч ирсэн. Тэгээ тэрэн дээр бол новичок гэж нэр өгсөн байхгүй болно. Нэгэсэндээ бол одоо чинь тэр ард түмний бол үзэгчтэй одоо ингээд одоо тэр новичок гэж хор байд юм байна. Асар одоо хүчтэй энэ цэргийн зориултаа хор байд юм. Энэ хориглогдсон хор байд юм гэсэн ойлгох өгснийхаа дараа хэдэн сарын дараа одоо чинь Оросын холбооны одоо юу гэдгийг өөрийнх нь талд ургасан урагчийг хордуулчлаа гэж бол яриагсан шүү дээ. Гэвч тэр усуд зүв зүгээр байгаа хөөе одоо ч гэсэн. Тэгээ хамгийн гол нь бол тэрний охин бол саяхан ярьцлага хийсэн шүү дээ. Зүв зүгээр байгаа хөөе. Тэд нар бол тэгээ хамгийн гол нь бол тэр одоо ярьцлага өгөхдөө бол одоо бас л одоо тэр Ми 6 гэж одоо чинь Британийн том болвол юу байдаг? Одоо гадаад технологийн алба байдаг. Энийний бол одоо улсуудын юутай одоо оролцоотой бол үндсэндээ тэд чинь суфлер дээрээс уншиж байгаа нь харагдаад байгаа байхгүй ямар нэгэн одоо чинь камер тавьчаад одоо зэрний одоо хэлэх ёстой үнүүдийг бол одоо юу гэдэг тэр суфлероор гаргаад яг ийм байдал. За тэгээд энэ чинь бол ингээд явсаар байж байгаа сая бол Навальны хэрэг дээр бол ирсэн байхгүй бас л одоо чинь Оросын одоо чинь авилгадаа тэмцэх одоо сан гэж энэ бол цэвэр одоо чинь одоо юу гэдэг барууны одоо чинь байгуулсан байгууллага шүү дээ. Ер нь барууны тэгээд тийм. Ер нь бол одоо чинь би энэ дээр ингэж ярих чинь Монголын одоо авилгатай тэмцэх газар байж байна. Украинд одоо бас одоо чинь Украин гэдэг чинь бүр одоо барууны одоо бүр одоо чинь гадаад удирдлаганд орцсон байж байгаа. Бүр колон ус шүү дээ. Тэр улсуудын одоо чинь ялангуяа төр эргэлтийн дараа бүр тийм болсон байгаа. 2014 оны дараа. Тийм учраас бол ер нь бол одоо энэ газруудын одоо өгч байгаа мэдээлэлтэй бид нар маш болгоомжтой харьцах. Ер нь тэгээд гол нь бол бид нар хамгийн гол нь дайн болж байна өнөөдөр. Энэ бол одоо бидний одоо юу гэдгийг их руу одоо чинь хэл даваад одоо юугаар орж ирж байгаа ш. Энд чинь интернетийн орон зайгаар бид нар чинь маш одоо хүчтэй ийм сэтгэл зүйн дайн хийж байна. Тэгээ хамгийн гол нь энэ дайны бол зорилго бол ер нь ард түмэн бол төр засагтаа идэхгүй болох хэрэгтэй байхгүй юу? Идэхгүй болох хэрэгтэй. Энэ бол одоо чинь маш ноцтой юм ерэн зүгээр. Ер нь манайх ингээд сүүлийн үед хараад байгаад манай ард түмэн бол одоо үндсэндээ тэрний ихэнх одоо хүмүүсийг ингээд ажиглаад байхад ер нь бол дандаа одоо төр засгийнхын эсрэг бол яадаг. Мэдээж тэр засгийн одоо өмнө тулгарчаад байгаа олон асуудлуудыг ойлгохгүй байгаа, мэдэхгүй байгаа байхгүй. Өөрийнх нь одоо тэр ойлгохгүй байгаа юмнуудыг чинь бид нар өөрсдөө дандаа ургуулж уддаг энэ тэгснэл бай таараа, ингэснэл бай таараа гэсэн ийм бол таамаглалд бол зориулсан одоо юу гэдэг тийм сэтгэлдлийг төрүүлэх хэрэгтэй байхгүй. Гол нь энэ хүдэн дайны гол зорилго. Ингэж бол улсыг бол дотроос нь бол одоо сулгуулдаг одоо тогтворгүй болгодог ер нь. Тэгэхээр тогтворгүй болохоор яах вэ? Улс орон тогтворгүй болох ямар нэгэн хөгжлийг ингэж улдан чангаадаг байхгүй юу? Хөгжил дэвслийг нь тэгээс тэднэрт одоо туслах гээд байгаа юм байхгүй. Тэгээд Алексей Навальны бол Елийн их сургуулийг төгссөн шүү дээ. Америкийн Елийн их сургууль дээр. Одоо авилгатай одоо энэ тэмцэх сан гэдэг энэ сангийн Алексей Навальны гэж энэ хүн яг ямар учиртай яг ямар үйл ажиллагаа явуулж байсан ямар албан тушаалтай хүн байсан юм бэ гэдэг. Тэр бол албан тушаал гэж юм. Тэр ердөөсөө вообще ажиллаж байгаагүй. Ер нь зүгээр Елийн их сургуулийн одоо Елийн их сургуулийг бол мэдж байгаа. Ер нь бол дээр үеэс 1950 хэд оны үеэс чинь бол одоо яг үнэхээр одоо Америкийн одоо чинь тэр том Стэнфордын сургуулиуд эдгээр чинь том одоо их сургуулиуд нь үндсэндээ тагнуулын газрууд байхгүй дээ. Цэргийн тагнуулын газрууд дээ шүү дээ. Эднэр дээр бол төгсч бол одоо чинь бус улстай орноос ирсэн дотроос дандаа урагшлыг элсүүлж явдаг байхгүй. Тэгээ ер нь бол Навальны бол өөрийгөө одоо чинь ялангуяа хууль зүйч өмгөөлөгч ярьдаг хэдий ч хизээч тэр бол өөрийнх нь тэр юугаар одоо туршлага одоо чинь ажиллаж байгаагүй юм байхгүй. Тэр чинь бол одоо чинь хэрвээ одоо шалгаад үздэг юм бол Оросын холбооны улсын одоо тэр хууль зүйн одоо тэр яамнаас нь энэ хүний тэр одоо юу гэдэг тэр юуг нөгөө хувийн анкиад одоо чинь дадлах хийсэн тэрийг одоо чинь илрүүлсэн шүү дээ. Ямар ч одоо дадлах хийгээгүй. Харин тэгээд тэгэн гутаа бол одоо Оросын одоо дотор талаас одоо ганхуулахын тулд чинь Оросын мэдээж бол альч гисэн улсууд бол одоо чинь авилгын асуудал ялангуяа 90 оноос хойш бол одоо чинь барууны нөлөөгөөр үндсэндээ авилгал гэдэг юм чинь урд нь байгаагүй үзэгдэл байгаагүй. Яг нь манайд бол гар хүрийн хаалгах гэж бол байсан. Гэхдээ одоогийн авилгалтай бол харьцуулах юмгүй байсан байхгүй гол. Тийм учраас бол энэ имийг тэднээс оруулж ирчээд тэгээд үндсэндээ бол тэднийг нь одоо буцаагаад ашиглах гэж байна шүү дээ. Одоо чинь юу гэдэг албан тушаалтнуудыг одоо юу гэдэг албан тушаалтнуудыг
авилгалыг илрүүлэх одоо чинь авилгалтай тэмцэх сан гэж одоо ийм одоо хувийн байгууллага. Тэгээд тэдний чинь дандаа бол гадна талаас нь сан хөгжүүлж байгаа байхгүй. Сая бол одоо чинь олон одоо асуудал гарлаа шүү дээ. Ялангуяа одоо тэр Алексей Навальныгийн саяны одоо энэ цуглагныг бол зохион байгуулсан энэ улсуудтай холбоотой ялангуяа хаанаас санхүүжээд байна гэдэг нь тэр чинь маш их олон бол одоо биткойн гэж одоо ийм одоо виртуал мөнгө гэдэг чинь тэр маш их мөнгө орж ирсэн. Үндсэндээ бол Оросын одоо олон одоо юу гэдэг энэ улсын хорондоо одоо чинь үнэхээр юу одоо юу гэдэг улс орноосоо цагаачтад гарсан энэ олон цагаачтаас бол одоо маш их мөнгө орж ирсэн. Тэгээд тэдний бол үндсэндээ 50 гаруй хувийг нь өөртөө хувьдаа зарчилсан байгаа шүү дээ. Ийм бол асуудал байгаа. Ер нь тэгээд бол энэ асуудлыг би одоо юу гэж харж байна гэдэг зэрэг чинь ер нь бол энэ бус цэвэр зохион байгуулалттай асуудал ахгүй. Оросын холбооны улсын дотоод бол одоо улс төр нийгмийн одоо энэ нөхцөл байдлыг тогтворгүй болгох энүүгээрээ бол улс орны одоо чинь Оросын дотор олон газрууд дээр бол одоо ийм үмэн самун гэх ер нь бол зүгээр энүүгээрээ дагуулад одоо чинь Оросын холбооны улсын ялангуяа сүүлийн жилүүдэд одоо амжилттай явж байгаа энэ дотоодын хөгжил одоо ялангуяа энэ нэмийг нь голдон чангах гэсэн ийм л бодлого байхгүй болно. Одоо энэ 21 оны сүүлэр гэхэд Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн сонгуул болно. Тэгэхээр одоо хэрвээ энэ удаагийн сонгуулиар Владимир Путин дахиад гарч ирэх юм бол дахиад 6 жил усаа. Тэгнь. Авилгаас үүссэн энэ одоо улс төрийн эсэргүүцэл болсон энэ жагсаал бол одоо дэлхийн нийтэд авилгаас үүссэн жагсаал учраас маш том тийм дохио болж ирж байгаа л да. Энэ Навальны үнэхээр яг энэ авилгын эсрэг улсынхаа авилгын эсрэг ингэж жагсаж 3000 гаруй залуучууд өнөөдөр тэр хүний жагсаалаас үүдээд одоо баригдсан байгаа юм уу? Эсвэл үнэхээр энэ Оросын холбооны улс авилгатаа идэгдсэн одоо тийм бүр болохоо болчихсон байгаа юм уу гэдэг хоёр асуултан дээр л ирээд зүйтэй. Тэгэхээр бол ер нь бол Оросын холбооны улсууд авилгал бол байгаа. Одоо манайд ч гэсэн авилгад маш их байдаг. Би тийм учраас дахиад давтан хэлье. Ер нь одоо авилгад гэдэг энэ юм чинь бол яг ардчлал хүний их гэдэг юмар л орж ирсэн байхгүй гол. Энэ үзэс суртлын би хэлсэн шүү дээ. Ер нь бол одоо чинь мянгаыг хулгайлахын тулд бол юу хэрэгтэй? Хулгайчин гар багтлан галтай байхгүй да. Бүгдийг нь бол одоо хулгайлахад одоо улс орныг самрахын ганцхан энэ тохирсон үзэс суртал гэдэг байхгүй да гол. Барууны гол үзэс суртал чинь юу вэ? Ардчил эрхчлөө одоо чинь нөгөө юу вэ? Хүний эрх гэсэн энэ дандаа энэ либерал эрхчлэл шүү дээ. Гэвч энэ бол хүмүүс зориудын юу гэдэг одоо хүмүүс тийм эрхчлээ өгөх гээд байгаа даа биш ихгүй да гол нь хүмүүсийг энүүгээр бол улс орныг самрах ийм зорилготой бол үзэс сурталууд байхгүй гол нь. Тийм учраас ер нь бол Оросын холбооны улс дотор бол юу байгаа мэдээж бол байгаа. Гэвч энийг нь бол одоо юу гэдэг энийг зүгээр нэг одоо чинь тэрийг илчилж бол яаж байгаа биш байхгүй гол нь энүүгээр дамжуулж ялангуяа бол Оросын одоо энэ эдийн засгийн одоо банк саналын салбар дээр бол мэдээж асуудлууд байгаа. Гэвч энийг бол бас л одоо ингээд шат дараалал нь шийдээд явж байгаа хэдий ч энийг нь ашиглаж энд нь дөрөөлж бол одоо утсын ялангуяа бол одоо чинь Оросын доторх бол нийгэм улс төрийн одоо энэ байдалд бол одоо юу хийхээс гадна хамгийн гол нь тэр Кремлийн ялангуяа тэр бол одоогийн одоо тодорхой албан тушаалууд дээр байж байгаа тэднэр нөлөөтэй байж байгаа. Энэ олигархуудын дунд бол үндсэндээ улс орныхын эсрэг төлийг босгох гээд байгаа ийм л зорилготой байхгүй гол нь. Энэ дээр бол одоо ялангуяа Навальныг би хэлж штэ гол нь. Эн чин угаасаа бол тэнд байсан. Ердөөсөө авши тэр бол хүн улс оронд ажиллаж үзээгүй юм байхгүй. Ер нь ажилласан туршлага байхгүй штэ. Гэсэн хэдий ч маш чинэлэг юм дээр ягаад бол одоо чинь Оросын одоо энэ авилгалчуудын эсрэг тэмцэж байгаа гэдэг нэрийн дор гадаад дотоод бас маш олон одоо чинь мөнгөн одоо юу гэдэг энэ тусламжууд авдаг. Ялангуяа бол барууны одоо олон байгууллагууд байна шүү дээ. Одоо чинь тагнуулын байгууллагууд энэ дотор бол тагнуулын байгууллага гэдэг чинь тэдний төрийн одоо нэг байгууллагын нэг бүтцийн одоо нэг салбар мөн бидтэй. Тийм учраас тэднэрээс санхүүждэг байхгүй гол нь. Тэгээ хамгийн гол нь одоо ер нь бол одоо би зүгээр ингээд чинь нэг зүйлийг би бүр онцлон хэлье гэж байна. Оросын холбооны улсыг ингээд хамгийн гол нь Америк чи ердөөсөө юу гэдгийг ер нь өөрийн энэ ойрхлыг хадгалах хэрэгтэй байхгүй гол нь хадгалж үлдэх юм. Өөрөө бол чинь одоо сая ялангуяа бол 11 сарын одоо тэр Трампын сонгуулиас бол бид нар бол яаж тэд нар бол одоо чинь арчаагаа алдж байгаа юм бид нар бүгд харж ирсэн шүү дээ. Тэр бол одоо үндсэндээ бол одоо Америкийн одоо талд чинь ялангуяа бол арч намынх нь энэ одоо юу гэдэг тэр одоо чинь цагаачтайгаа нийлээд одоо 49 одоо 49-50% болцсон байдаг чинь Трампын талд ч гэсэн бол бас маш олон улс 75 сая хүн саналаа өгсөн байгаа шүү дээ. Гэвч энийг бол яаж одоо чинь юу н хуурч муурч одоо чинь тэр сонгуулийг юу болгож байгааг бол бүгдээрээ харлаа шүү дээ. Тэгээд хамгийн гол нь эднэрийн талд гарцсан байгаа байхгүй гол нь одоо чинь тэр big tech гэдэг чинь өндөр технологийн одоо олон компаниуд чинь одоо Facebook гэж байж байна тийм үү одоо Twitter байж байна тэгээд Amazon
Тэгээд düşөө Apple одоо янз бүрийн одоо энэ том одоо компаниуд нь үндсэндээ бол одоо чинь Трампын эсрэг байж байгаа байхгүй. Тэгээд тэдний гол зорилго нь юу юм бэ? Ердөөсөө вообще бол одоо чинь энэ Америкийн нийгмийг бол бүрэн самрах. Тэднэрт их орон байхгүй байхгүй. Тэд нь хэрэггүй байхгүй ойлгож байна их орон. Тэднэрт одоо ямар нэг юм үйлдвэрлэх хүмүүсийн одоо чинь одоо юу гэдгийг тэр ажил төрөлтөй байх, одоо орлоготой байх, хүний сайхан амьдрал тэднэрт ердөөсөө хэрэггүй байхгүй да гол нь. Тийм учраас энэ чинь өөр замаар хийж штэ гол нь одоо чинь ялангуяа одоо чинь Трампын эсрэг одоо чинь ямар одоо олон шатараас арга хэмжээнд энэ үндсэндээ бол Трамп 4 жилийн дотор бол байнгын дайралтын дотор ажил хийх ямар ч боломжгүй байлаа штэ үндсэндээ. Тэгээд одоо чинь яагаад нэм болсон гэдэг чинь Америк чинь нөгөө одоо тэр ерөнхийлөгч нь хідээ болооч гэсэн тэрнээс чи хамгийн хүчтэй юм чинь бол одоо чинь олон нийтийн мэдээлэл хэрэгсэл байхгүй да гол нь. Монгол оронд бол одоо чинь 1990 онд бол ардсан хувьсгал төрийн эргэлт бол болсон гэж би олон удаа яриад байгаа шүү дээ. Одоо та нар бол одоо тэрийг бол бүгдээр ойлгож байгаа гэж бодож байна. Ялгаад бол би одоо чинь үндсэндээ тэр бол нөө тэрний төрийн эргэлтийн үр дагаврууд нь айл бүхэнд бол одоо чинь хүн бүхний амьдрал бол одоо чинь хар одоо сүүлээр тусгаж байгаа хүмүүс одоо дөнгөж сая эхэлж одоо чинь ойлгож эхэлж байгаа байхгүй юу? Гэвч энийг бүгдийг нь одоо өнгөрцөн биш л манай бүх юмыг эвдэн боснуулсан байж байгаа байхгүй гол нь. Тэгээ ер нь бол манай одоо чинь ялангуяа энэ дотор байж олон намын тогтолцоотой байгаад одоо чинь тэр чи худлаа байхгүй дээ тэгж бодоход гэсэн үг нь бол сайхан үг үнэхээр энэ дээр марах юм байхгүй. Гэвч бол өнөөгийн яг энэ бодтой нөхцөл байдалд ялангуяа бол одоо бидний одоо чинь тэр амьдрал ахуй одоо чинь ирээдүйд бол үнэхээр бол занал хийсэн өчнөө ийм том хүчин байхад ийм нөхцөлд бол тэр хэрэгч ямар ч үндэс боломжгүй байхгүй да. Энийг бид нэр хүлээн зөвшөөрөх аль хэдийн болсон байхгүй. Ерөнхийдөө Оросын албаны улсын ерөнхийлөгчийн тухайд одоо Владимир Путин одоо төрийг удирдсанаас хойш энэ улсыг ямар болгосон? Өмнө нь энэ Орос улс юу ямар байсан? Аимшигтай байсан шүү дээ. Одоо бол бид нар мэдж байгаа. Тэр ялангуяа одоо Горбачов гэж бол нэг одоо тэр нөхөр нь шүү дээ. Одоо гол нь тэр чинь зөв зүгээр байжсэн. Ер нь бол одоо мэдээж бол тэр асуудал ер нь аливаа нэгэн улс оронд өөрийн гэсэн одоо дотоод асуудал байдаг тийм биз дээ. Гэвч тэрийг зориудаар бол одоо зөвлөл холбоот ус гэж байсныг нь бутаргаад тэгээд тэрний дараа бол гарч ирсэн тэр нөгөө Борис Ельцин гэж нөхөр бол үнэхээр самарсан шүү дээ. Одоогийн бол Оросын нөгөө чиний төрүүчийн одоо асуугаад байдаг хамгийн гол нь авилгачнаас дандаа тэндээс үүдсэн байхгүй. Одоо чинь улсын өмчийг бол зүгээр л одоо чинь одоо тэр улсын өмчийг завшсан хулгайлсан ийм улсууд нь болохоор одоогийн Оросын хамгийн гол одоо чинь авилгалт одоо идэгдчихэд байгаа тэр одоо бүлгэл чинь тэр шүү дээ гол нь. Энийг бол мэдээж бол одоо ингээд тэмцэж байгаа хэдий ч бол эднэрийг бол одоо бас одоо нэг 70 юм аваа хийж боломжгүй шүү дээ гол нь. Яг бол энэс чи үүдээд янз бүрийн бол дотоод орцоонд бол одоо чинь хүндрэлтэй одоо чинь ийм одоо зөрчил тэмцэл гардыг бол гаднад бол маш танд дайсан тэрнээс аюултай дайсан байж байгаа байхгүй да. Тийм учраас чинь одоо тэрийг бол одоо юу гэдэг бас одоо зарим нэгэнд нь ойлгуулах гэж одоо чинь янз бүрийн байдлаар үзэж шүү дээ гол нь. Одоо энэ манай улс хойд хөршийн энэ улс төрийн одоо энэ болоод байгаа үйл явдал магадгүй хизээ нэг өдөр манай улсад болж байгаа. Гэхдээ тэгэлгүй яах юм бэ? Гол нь одоо чинь ялангуяа одоо чинь хараа сая бол одоо 1 сарын 20-нд бол одоо тэр сонгогдсон гэж одоо зүгээр ярьж байгаа. Сонгогдсон ерөнхийлөгч Жо Байден чинь одоо чинь тэр нөгөө ёслол одоо төрийн одоо албандаа орох тэр ёслын ажиллагаа болгож inauguration гэж нэрлэдэг. Тэрний дараа бол одоо бүх одоо энэ ардсын одоо либерал үзэлтэнгүүд чинь толгой хөндлөж эхэлж байгаа юм да. Яг одоо энэ чинь дараа тэгээ хамгийн гол нь одоо би чамд хэлэхэд ер нь бол тэнд олон хүн тэр баригдсан гэж ер нь бол яг олон янзын тоо байж байгаа. Ер нь бол Оросын холбооны улсын гадаад одоо хэргийн яамнаас бол мэдээлэлээс үздэм бол бид нар чинь олон одоо чинь хотууд болсон нэлээд олон. Тэгтээ бол 30 гаруй хотууд болсон. Тэгээ тэрий чинь Америк одоо Оросын холбооны одоо юу гэдэг юунд Оросын холбооны улс сууж байгаа Америкийн ерөнхийлөг одоо чинь элчин сайдын яам тэр хурлыг бол одоо тэр олон цуглаануудыг дэмжсэн тийм одоо юу хийсэн байгаа шүү дээ. Ялангуяа бол Кремль рүү одоо ийм марш хийх тухай одоо тийм үстэй Кремль олон улсуудыг тэгээ одоо чинь хэрвээ Оросд одоо чинь ер нь бол одоо чинь Америкт зөв зүгээр байж хатал одоо манай одоо юу гэдгийг тэр ерөнхийлөгчийн сонгуульд одоо ялангуяа одоо 2016 оны сонгуульд нөлөөсөн тэр гэдэг тэр чинь Орос үндэсгүй шүү дээ. Тэр чинь Америк чинь өчнөө олон одоо хүмүүс одоо юу гэдэг одоо тусгай прокурор хүртэл тавилаа шалгуулад юу ч олоогүй шүү дээ. Тэгээ одоо Орос хакерцсан гэж яриад байгаа. Хакерцсан гэдгийг бол одоо юу гэдгийг тэгэхээр энгийн улсууд тогтож чадах уу?
чадахгүй шүү дээ гол нь. Мэргэжлийн усад тогтоож чадахгүй байхгүй да. Хаанаас гэдгийг нь бол хакерцэг гэдгийг нь тэд нар чинь зориудаар бол өөрснийхөө энэ хийдэг юмнуудыг одоо чинь өөр усууд ингэ ялдаг байхгүй гол нь. Тэгээ гол нь одоо ямар тайлбар байхгүй. Highly likely гэж яриад байгаа шүү дээ. Highly likely гэсэн юу гэсэн үг вэ? Маш төстэй гэсэн. Ийм л юм шиг байна гэж байгаа байхгүй гол нь. Ийм байх бүрэн магадлалтай. Гэвч тэр хүн бол өөр одоо чинь ямар нэгэн бодиттой үндсэлтэй одоо чинь тийм факт баримтуудыг гаргаж тавихгүй шүү дээ. Тэгж бол одоо юу гэдэг өөрийнхөө ерөнхийлөгч бол ялангуяа тэр бол Америкийн одоо ард түмний би бол тэр тэмцлийг бол зөв гэж бодож байгаа. Ягаад гэвэл ер нь бол одоо чинь 2016 оны үед чинь бүх одоо ганцхан манайх биш ер нь бол одоо энэ сүүлийн үед бол энэ барууны одоо нөлөөнд орсон олон улсууд бол одоо чинь Хиллари Клинтоныг ялна гэж бол одоо чинь юу хийсэн шүү дээ. Тэдний талд бүх юм ажиллаж исэн. Гэвч бол надаас бас ярилцлага авсан л одоо чинь Монголын телевиз. Тэгэд би тэрэн дээр бол одоо чинь юу Дональд Трамп ялнаа гэж би хэлжсэн байхгүй юу. Тэгэд гайхаад байсан. Ягаад та ганцаараа ингэж байгаа би бас олон хүнстэй яриа хийсэн гэж. Үгүй ээ та нар чинь хамгийн гол нь бол зүгээр Америкийн нөгөө одоо чинь албан ёсны гэдэг нэртэй энэ тархи угаалгын одоо чинь олон би ч юм дээр хэллээ шүү дээ. Тэгээ одоо чинь Facebook одоо энэ чинь эдгээр чинь бүгдээр нэг талд гарцсан байж байгаа үстэй ер нь. Чи тэнд одоо ямар нэгэн одоо чинь энэ сонгуул нь үнэхээр шудраг болсон юм уу үгүй мүү гэдэг одоо ийм асуудал тавьтал чамайг бол ердөөс хасж байгаа байхгүй. 70 сая хүнийг бол одоо тэндээс хэрэглэгчтэй одоо юу гэдэг тэр Твиттерийн хэрэглэгчүүдийг хассан шүү дээ. Нэг өдөр өглөө босоод бүх юм блоклсон байж байгаа байхгүй. Одоо энэ Навальныг бариад харчихсан байгаа асуудал шүү дээ. Энэ хүн ер нь суллагдах юм уу? Гэхдээ ер нь бол Навальныг суллагдах ёсгүй байхгүй даа. Би яагаад гэсэн чинь олон гэмт хэрэг байж байгаа байхгүй да. Ялангуяа бол тэр нөхөртөө бол Блик гэж одоо нэг нөхөртөө нийлээд ялангуяа Кириллис гэж одоо чинь Оросын одоо улсын тэр модны үйлдвэр байдаг. Тэндээс маш олон одоо чинь маш олон мянган одоо чинь сая одоо рублийг тэр хүн зарчсан байгаа шүү дээ. Одоо тэгээ Навальны тэр чинь эрүүгийн гэмт хэрэгээр бол одоо чинь шүүхтэр гараад шүүхтэнээс тэнцэн харгалзах ял өгсөн байхгүй да. Тэнцэн харгалзсан гэсэн юу гэсэн үг вэ? Тэр чинь бол тодорхой хугацааны дараа заавал бүртгүүлж идэг. Тэр хасраа бол эргэж мэдээж. Тэгээ тэрэн дээр байхгүй болсон байхгүй гол нь. Тэрнийг бол олон. Тэгээ ер нь бол одоо чинь Оросын холбооны улсын ялангуяа одоо энэ гарсан гэдэг чинь дандаа хүүхдүүдийг ашиглаж байгаа байхгүй юу? Арчаагүй байхгүй. Одоо үндсэндээ тэр Оросын одоо хэрвээ тэрийг үздэм бол одоо үнэхээр тэр цуглаанд оролцож байгаа хүмүүс чинь дандаа хүүхдүүд байгаа. Би ягаад хүүхд гэж 10 жилийн сурагч нар байгаа байхгүй гол нь. Тэгээ ялангуяа одоо чинь TikTok гэж одоо юу шүү дээ одоо чинь аппликейшн тэргээр бол тэд нар янз бүрийн юм хэл. Ялангуяа одоо чинь Путинийг одоо тэр Сочийн одоо ялан Кремийн тэр орсон байдаг одоо Геленджик гэж бол одоо юу нэг тийм амар сувиллын одоо тэр зоонд бол маш том орд гарчтай гэж байгаа шүү дээ. Байхгүй да тэр чинь байхгүй ойлгож байна уу? Гэвч одоо энэ улсууд чинь байгаа гэж одоо чинь хамгийн гол нь аимшигтай. Энэ улсууд чинь заавал нэг юмний төлөө одоо чинь одоо юу гэдэг үнэн байж таараа гэдэг чинь би чам түр хэлсэн шүү дээ. Highly likely гэдэг чинь тийм байсан бай таараа. Тэгээд нийт гадна талаас нь маш их хөрөгдөж байгаа байхгүй юу? Тэг чинь одоо юу гэж чинь. За одоо ингээд одоо чинь сүүлийн үед одоо ялангуяа Францын Фигаро тэгээд сэтгүүл дээр маш олон энийг бол одоо юу гэдэг юу дэмжсэн юм бол нийтлэлд гарсан л та одоо чинь тэ одоо тэгээд Навальныг хэрвээ суллахгүй би энэ ч ихсаалын үр дүн багсаах гэдэг юм л та. Зүйтэй. Одоо хэрвээ Навальныг суллахгүй одоо 2 дахь удаагийн эсэргүүцлийн чагсаал өрнө гэж яриад байгаа. Тэгэхээр одоо энэ Арс улсад яг юу болох юм бэ? Гол нь Навальнаас суллахгүй 2 дахь удаагийн эсэргүүцлийн чагсаал үүнээс илүү юм боллоо гэж болоход одоо нөгөө Америкаас чинь та нар бол хүний эрхийн эсрэг бол одоо маш том. Гэхдээ Америкт чи хүний эрх гэж байдгүй гэдэг би чамд сая ярьлаа шүү дээ. Ойлгож байна. Хэлээд байгаа шүү дээ. Хэлэх нь хамаагүй байхгүй дээ. Тэдний тэр юу юм? Тэд нар тийм хийх гэсэн юм бэ? Тэгэхээр Орос улсын хувь заяа яг яах юм бэ? Гэхдээ харин би одоо хэлж штэ. Гол нь мэдээж Орос улсын хувь заяа бол Монголын тусгаар тогтнол одоо чинь энэ зүгээр одоо өнөөгийн энэ байдалд одоо маш хүчтэй нөлөөтэй. Мэдээж дээ маш олон нөлөөтэй. Аа. Ер нь мэдээж нөлөөтэй. Хамгийн гол нь одоо чинь бид нар нэг асуудлыг ойлгох хэрэгтэй байхгүй дээ гол нь. Тэрний юу хөтэй зэрэг чинь бол энэ зориудаар хийгээд байгаа асуудал байхгүй дээ гол нь. Ойлгож байна. Оросын холбооны улсыг одоо чинь хэрвээ тэд нар бол одоо ингээд дахиад задлаад одоо ингээд нургаа хийчтэй бол өөр бол энэ дэлхий дээр бол тэдний эсрэг одоо тэмцэх тийм хүмүүс хүчин байхгүй байхгүй да. Нэгдүгээрт бол сүүлийн үед яриад штэ. Оросын холбооны улс чинь бол сүүлийн 500 жил бол үндсэндээ баруунтай бол хийжсэн энэ юм дээр бол саяхан бол тэр энэ Владимир Путин бол хэлсэн штэ өөрөө. Бид нар зэвсгээр бол энэс гарчлаа.
Одоо бол манайд бол хит авианы энтер гэдэг олон бол ийм зэвсэгнүүд бэлчлээ. Тийм учраас одоо бол хэрвээ бид нарт ямар нэгэн бол манай улсын нутаг дэвсгэрийн одоо бүрэн бүтэн байдал тийм үү? Манай одоо энэ одоо хөрш одоо нэгдийн холбоотон улсуудын эсрэг юм хийдэм болов бид нар тэр шийдвэр гаргаж байгаа одоо чинь одоо юу гэдэг тэр цэгүүд нь бид нар цохилдог гэсэн шүү дээ. Буужингийн цохилдог. Энэ чи юу гэсэн үг вэ? Урд нь бол одоо чинь улс төрчнөр дайн одоо чинь олон удаа Америк чинь 2 удаа дайн одоо дэлхийн дайн өдөөс улсч дээ. Дэлхийн 1-р дайныг тэд нар өдөөсөн байхгүй. Ялангуяа одоо долларын өдөөсөн байхгүй. Дэлхийн 2-р дайныг хэн өдөөсөн бэ? Тэд нар өдөөсөн шүү дээ. Тэгэд бол үндсэндээ тэгжээж бол дэлхийн 2-р дайны дараа Европ улсыг бол одоо чинь дараа хийж авсан байхгүй юу? Гэвч энэ юмнуудыг чинь бид нар мэдэхгүй шүү дээ. Энийг мэддэггүй одоо энэ одоо чинь хүүхдүүдийг ингээд дахин угаагаад байгаа байхгүй. Ер нь бол зүгээр одоо чинь бид нар зүгээр эндээ тохирдолоо тэг чинь хамгийн гол нь нэг асуудал нь шүү дээ. Ер нь одоо бид нар хамгийн гол нь нэг л юмыг ойлгох хэрэгтэй. Хүн гэдэг хүмүүс чинь мэдээж одоо чинь амьдралынхаа одоо чинь тодорхой үед бол ялангуяа залуу улсууд чинь шилжилтийн нас гэж байдаг шүү дээ. Тэр хүн бол дахин удирдахаа байж байгаа байхгүй да. Төлөвшөөгүй. Хамгийн гол нь одоо би зүгээр өөр юм хэлэх гээд тэр чинь докторчлог нь даавраараа удирдахтай эхэлдэг байхгүй да. Хүн биш болчдөг байхгүй одоо чинь юу гэдгийг одоо юу 12 наснаас нэг 25 насны хооронд дотор бол шилжилтийн үеийн явж. Тэрний чинь гол юм нь болох зэрэг ямар нэгэн тийм бол одоо юу адал явдал одоо юу гэдгийг эсрэг хүстэндээ таалагдах өчнөө одоо юу гэдгийг хажуу талд одоо тэр одоо өөрийн үе тэнгийнхний одоо чинь өмнө бол ямар нэгэн зоригтой одоо чинь хүн болох яг энийг л ашиглаад байгаа байхгүй гол нь. Энэ сармагчингийн энэ үйлдэлийг л ашиглаад байгаа байхгүй. Залуу улсуудыг. Тэгээ гол нь хүүхдүүд гарахтаа зэрэг эцэг нь яаж ийн. Тэр чинь хуйлтай шүү дээ ойлгож байна. Хуйлтай энэ чинь зөвшөөрлгүй бол одоо чинь олон нийтийн газар ялангуяа одоо ковид одоо ялангуяа амьсгалын замаар одоо дэлгэрдэг энэ одоо өвчтний үед бол тэр улсуудыг ингэж гаргана гэдэг чинь хуйлтай байхгүй гол нь. Тэгэхээр тэр хуулийг чинь гаргах гэж байгаа тэр одоо чинь цагдаа нарын эсрэг бол тэр залуучуудыг төрхөөд нь шүү дээ. Тэгээ энийг бол одоо ялангуяа Польшоос, Украинаас маш их дэмжсэн байхгүй гол нь. Оросууд гэж бид нар бодоод байгаа байхгүй гол нь. Гэвч бол Оросууд чинь Украин чинь одоо бандеруудад бол эзлэгдсэн бүр бовчитэдийн колон улс шүү дээ. Бүх юм нь бол одоо хэрвээ ардчил гэж юм байгаагүй бол одоо чинь тэр нэг Зеленский гэж бол алиалагч одоо юу гэдэг ерөнхийлж болох тийм шанс байхгүй. Байхгүй да тэр чинь ойлгож байна уу? Ардчил гэдэг ийм балаа юмар бол одоо чинь бид нар одоо олон жил явлаа шүү дээ. Энийг болох хэрэгтэй байхгүй да. Тэгэхээр энэ асуудал дээр бас таны байр суурийг нэлээд сонслоо. Тэгээ нэгэн талаа улс төр судлаач санхүүж эдийн засагч хүнтэй уулзсных манай улсад болоод байгаа бас зарим асуудлуудын тухай том төрийн ерөнхий боллоо. Сая одоо ингээ манай 31 дэх ерөнхий сайд ажлаа хүчлээ. Одоо дараагийн ерөнхий сайд маань одоо гарч ирэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр энэ манайд үүсэж байгаа улс төрийн асуудлуудад мөн одоо энэ ковид цар тахлын үед үүсэж байгаа энэ нөхцөл байдал дээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийн талаар бас